Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Анхааралтай сонсоорой. Юу дуугарсан бэ хүүхдүүд ээ? Өмнө нь сонсож байсан уу? Юу дуугарсныг хамтдаа харцгаая. Суудлын автомашин байна. Анхааралтай сонсоорой. Манай хүүхдүүд таасан уу? Юу дуугарсныг харцгаая. Автобус байна. Хүүхдүүд ээ, багштайгаа хамтдаа хэмнэлээр хөгжиндье. Эгшигт хонх. Тавьсан цаасан дээр алга ташина шүү хүүхдүүд ээ. Дуугаа дуулахаасаа өмнө хоолойн дасгалаа дуулан дуулахдаа бэлдцгээе. Сандалныхаа 3-ны 1 дээр суугаад хөлөө улаар нь гიშгээд нуруугаа цэцлээд суугаарай. За, өнөөдрийн хичээлээр дууны шат хоолойн дасгалаа дуулцгаая. Дууны шат хоолойн дасгалаа дуулахдаа гарын хөдөлгөөн дээшилж байгаа үед аяараас чанга, доошилж байгаа үед чангаас сул дуулна шүү хүүхдүүд ээ. За, эхлээд багшийгаа сонсоорой. Дууны шатаар өгсөж байна. Дууны шатаар бууж байна. Дууны шатаар өгсөж байна. Дууны шатаар бууж байна. Сайн байна уу, хүүхдүүд ээ? Өмнөх хичээл дээр сурсан таван төлийн дуугаа хамтдаа дуулцгаая. А-ыг цэвээн сүрэн зохицуулагч дуугаа шинээр сурна аа. За, одоо багш нь хүүхдүүддээ зохицуулагч дуугаа дуулж сонсгоё. Дууны шүлгээ зургийн дагуу анхааралтай хараад багшийгаа мөр мөрөөр нь хэлэхээр дараа нь дагаж хэлээрэй, хүүхдүүд ээ. Эхлээд багш нь хэлээд өгье. Сонсоорой. Энэ хотын хамгийн мундаг нь. Дагаад хэлээрэй. Энэ хотын хамгийн мундаг нь. Сонсоорой. Эрээн мод барьсан зохицуулагч байна. Дагаад хэлээрэй. Эрээн мод барьсан зохицуулагч байна. Нийлүүлээд дагаад хэлээрэй. Энэ хотын хамгийн мундаг нь эрээн мод барьсан зохицуулагч байна. Дараагийн зургийг хэлье. Сонсоорой. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг дагаад хэлээрэй. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг сонсоорой. Ганц шүглээр зохицуулж байх юм. Дагаад хэлээрэй. Ганц шүглээр зохицуулж байх юм. Эхнээс нь нийлүүлээд хэлье. Дагаад хэлээрэй. Энэ хотын хамгийн мундаг нь эрээн мод барьсан зохицуулагч байна. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг ганц шүглээр зохицуулж байх юм. Дууныхаа аялгууг сурахдаа багшийгаа толгой дохихоор дагаад дуулаарай, хүүхдүүд ээ. Дууныхаа аялгууг сурцгаая. Эхлээд багшийгаа сонсоорой. Энэ хотын хамгийн мундаг нь дагаад дуулаарай. Энэ хотын хамгийн мундаг нь давтаад дуулъя. Энэ хотын хамгийн мундаг нь сонсоорой. Эрээн мод. Барьсан зохицуулагч байна. Дагаад дуулаарай. Эрээн мод барьсан зохицуулагч байна. Тавтаа дуулъя. Эрээн мод барьсан зохицуулагч байна. Хоёр мөрөө нийлүүлээд дуулъя. Энэ хотын хамгийн мундаг нь эрээн мод барьсан зохицуулагч байна. Давтаад дуулъя. Энэ хотын хамгийн мундаг нь эрээн мод барьсан зохицуулагч байна. Дараагийн мөрийг сонсоорой. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг дагаад дуулаарай. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг давтаад дуулъя. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг сонсоорой. Ганц шүглээр зохицуулж байх юм. Давтаад дуулъя. Дагаад дуулаарай. Ганц шүглээр зохицуулж байх юм. Сүүлийн хоёр мөрөө нийлүүлээд дуулъя. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг ганц шүглээр зохицуулж байх юм. Давтаад дуулъя. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг ганц шүглээр зохицуулж байх юм. За, одоо бүр эхнээс нь багшийгаа дагаад дуулаарай. Энэ хотын хамгийн мундаг нь эрээн мод барьсан зохицуулагч байна. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг ганц шүглээр зохицуулж байх юм. Дахилтынхаа үгийг сурцгаая. Сонсоорой. Өнөөдөр би өөдөс хүн гэсэн ч дагаад хэлээрэй. Өнөөдөр би өөдөс хүн гэсэн ч сонсоорой. Өндөр болохоороо зохицуулагч болно. Дагаад хэлээрэй. Өндөр болохоороо зохицуулагч болно. Сонсоорой. Томоос том болохоороо би дагаад хэлээрэй. Томоос том болохоороо би сонсоорой. Толигор замын зохицуулагч болно. Дагаад хэлээрэй. Толигор замын зохицуулагч болно. Дахилтаа эхнээс нь дагаад хэлээрэй. Өнөөдөр би өөдөс хүн ч гэсэн өндөр болохоороо зохицуулагч болно. Томоос том болохоороо би толигор замын зохицуулагч болно. Та суръя сонсоорой. Өнөөдөр би өөдөс хүн гэсэн ч өндөр болохоор зохицуулагч болно. Дагаад дуулаарай. Өнөөдөр би өөдөс хүн гэсэн ч өндөр болохоор зохицуулагч болно. Давтаад дуулъя. Өнөөдөр би өөдөс хүн гэсэн ч өндөр болохоор зохицуулагч болно. Сонсоорой. Томоос том болохоор би толигор замын зохицуулагч болно. Дагаад дуулаарай. Томоос том болохоор би толигор замын зохицуулагч болно. Та эхнээс нь дагаад дуулаарай. Өнөөдөр би өөдөс хүн гэсэн ч өндөр болохоор зохицуулагч болно. Томоос том болохоор би толигор замын зохицуулагч болно. Бүр эхнээс нь. Дагаад дуулаарай. Энэ хотын хамгийн мундаг нь Ирэм мод барьсан зохицуулагч байна. Гарцаар гардаггүй зарим хүмүүсийг ганц шүглээр зохицуулж байх юм. Өнөөдөр би өдөсгөн гэсэн ч өндөр болохоор зохицуулагч болно. Томоос том болохоор би толигор замын зохицуулагч болно. Дууныхаа аялгуунд хамтдаа бүжиглэе хүүхдүүд ээ. Аав ээжүүдээ хөөрхөн мөрсдийгээ дуулан бүжиглээрэй.